За баярлалаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл бол хоёр гол агуулгыг агуулсан. Нэгдүгээрт бол газрын доорх усаа хамгаалъя. Нөгөө талдаа гадаргын усны одоо хэрэглээг менежментийг сайжруулъя гэсэн юм л одоо гол санааг явуулж байна. Жишээ нь уулуургаан зөрүүлэлтээр газрын доорх усыг ашиглаж байгааг багасгаж өнөөдөр гадагшаа усхалтай буюу одоо үерийн ус, брооны үерийн ус байна, цасны шар ус үер байна, саарал ус байна. Эдгээрийг бид нар одоо менежмент хийж энийг шинэ технологиор хэрэгжүүлж энэ уулуурхаа үйлдвэрлэлийн зорилтоор ашиглах чиг хандлагыг бий болгохгүй бол нэг талд нь хааж өгөхгүй бол өнөөдөр газрын доорх усыг бид ашиглаж болоод байгаа юм чинь гэдэг нөхцөлөөр энэ гадаргын усыг ашиглах энэ менежментийг хэрэглэх нь өөрөө олон улсын дэлхийн чиг хандлагаас хоцроод байгаа. Уулуурхаан төрөлөө хөгжөөд байдаг усны менежмент нь өөрөө хоцроод байгаа учраас энийг чиг хандлагын параллельны авч юуя гэдэг утгаар нэг явж байгаа. За тэр эргүү хөл дээр ярьж байгаа нь бол мэдээж хүний эрхийг таа бүдээрэл бид бүгд л ярина удаа ардчлан нийгэмд бол хүний эрх ярихын зүйтэй. Гэхдээ нөгөө хэрэгжилж байгаа ард иргэдийн чинь усны хангамжийн асуудал бий болоод ирж байгаа. Тэр чинь өөрөө бас хүний эрхийн асуудал яригдж байгаа шүү дээ. Тийм учраас бид нэ хаана бодох зүйтэй. А гэхдээ энэ дээр мэдээж дүнгийн хилцэж эхэлж гэж байгаа юм чинь энэ эрүүгийн хуулийнхаа санкцтер бид нэр эргээд ажлын хэсэг дээр энэ мэрэгжлийнхэн байгууллагууд ороод ирэхээр ялцаад бас явах зүйтэй баха. Энэ дээр бол та бүхтээ санал нэг байлаа. А болвол гол санаа бол нэгдээ дэлхийн шиг хандлага бол өнөөдөр газрын доорх усныхаа дөнгөж 20 орчим хувийг ашиглаад байхад Монгол улс өөрөө 80 орчим хувийг ашиглаж байгаа нь өөрөө эмгэнэл болчиход байна. А гэтэл Монгол улсынхаа усны нийт нөөцийнхөө дөнгөж 1.9% нь газрын доорх ус байгаад байгаа учраас эвгүй та цэнгэг ордыг бид нар хамгаалаад үлдээ. Тэр эрдэстэй усны одоо нэгэнтэй ашиглаад явж байгаа бол тодорхой төвшингээр нөөцөөр нь хянаж хязгаарлаад хэрвээ эрсдэл үүсгээд хомсдол үүсгээд хохирол үүсгэх юм бол арга хэмжээ авдаг бол ёо гэсэн ийм л одоо агуулмжийг агуулж байгаа хөвлөө. А тэр эренблэгтэр бол усны Монгол улсын усны менежментийн төлөвлөгөөн дээр л одоо ингээд эренблсэн байдгийн билээ. А гэхдээ хуулиар эренблж өгөхгүй бол дэлхийн чиг хандлага бол хуулиар нь хэрэмлээд өгсөн юм байна. Тэр хүн ард буюу хүнсний чиглэлээр гэдэг нь нэгд амал ачгүй газар тарил хоёрт дараа нь одоо аж үйлдвэр парка ингээд уулуурхаа бусад гээд ингээд эрэмлээд явах зүйтэй болов гэдэг энэ дэр хууль дээр оруулсан юм аа. Тийм учраас энэ хуулийн гол концепц нь бол ер нь цэнгэг усаа ямар ч байсан бид нар хамгаалаад үлдчихье. А тэр эрдэстэй усыг нь одоо уулуурхаа нь ашиглаж байгаа ба. Ашиглаж байгаа дараа нь бид нар хяналтын системээ сайжруулчихдээ гэдэг хариуцлагын төгсөлцөөг нь яахан нэмээд өгч. Тэгэхгүй бол хариуцлагын төгсөлцөө нь өнөөдөр олж байгаа орлогын дөнгөж одоо 0.1% хүрэхгүй тийм хариуцлагын тогтолцоо байгаад байх юм бол энэ бол цаашд уулуурхаа ингээ газрын доорх усыг хохсороод яваад байх боломж нь нэгдэд байна. Тийм учраас энэ хариуцлага дээр нь санкц яг нэмээд өгчөөл гэсэн ийм агуулмжаар явж байгаа. Гол одоо санаа нь бол энэ гадаргынхаа усны менежментийг бид нар яаралтай ашиглаж хэрэглэх хэрэгтэй байна. Энэ одоо маш их гадагшаа усхал болдож байгаа усыг энэ үер усны асуудлуудаа бид нар сан үүсгэж энэ одоо үйлдвэрлэлийн зорилтоор ашиглах нь зүйтэй гэсэн санааг агуулж байгаа шүү. Тийм учраас эрхэм гүшүүд маань энэ хуулийн төслийг одоо хэлцэх асуудлыг дэмжиж өгөөч. Таашд бол мэдээд ажлын эсгүүд байгуулагдаад явна. Энэ дээр бол одоо санал болсон ороод сайжруулад ингээд дэмжиж явах нь зүйтэй баха гэж ингэж бодож байгаа. Тийм учраас түрүү бас манай Бат эрдэнэ гүшүүн маань хэллээ. Үнэхээр гол мөрнөө бол хамгаалж чадсан. Одоо бол бид нар газрын доорх усаан бол хамгаалъя. Хамгаалъя. Энэ бол бас хүний эрх цаана явж байгаа. Тийм учраас энэ дээр бас та бүгд мань хүн ардаан бодож их хөрөн сэтгэлгээ гаргаад дэмжиж өгөөсэй гэж ингэж хүсэж байна. За их бол тэгшэнд баярлалаа.